Өдөр болгон өөрийгөө гоё хувцлаад гоёор мэдэрдэг хүн өөртөө итгэлтэй байна тийм ээ. Гараа явахдаа хүртэл өөртөө итгэлтэй. Хүчтэй хүн өнөөдөр би юм хийж чадна. Өөртөө итгэлгүй хүн өнөөдөр хизээж дэшилж чадахгүй. Тийм учраас хувцал гэдэг бол зүгээр л юм хөнгөн хийсвэр бүхий зүйл боловч цаанаа хүнд маш том хүчийг, маш том дэмийг, маш сайхан энергийг бий болгож чадчихдаг. Намайг Баталсан их Бадар гэдэг. Багаас эхлээл ерөнхийдөө урлаг тех дуртай. Суур нөгөө ерөнхий эрдэнэ хичээлэгч байдсан шүү дээ. Тэрэндээ анхаарал тавьдгүй, тэрэндээ дуртай биш, тэрийг сурах шаардлагач байдсан болов гэсэн бодолтой хүүхэд байсан. Тэгээ аав минь намайг нэг хөгжим мужиг руу 5 дугаар ангид 4 төгсөж 5 дугаар анги руу хөгжим мужиг руу дагуулж авсан. Хөгжим мужийн коллеж үлээвэр хөгжмийн ангид суралцаад яг л тэнцэнээс би урлаг гэдэг зүйлийг нэг амин утсыг нэнээс хөглж авч байсан. Хөгжим тэр нэг нот ихшгэлхийн тулд ямар их төвчээр ямар их мэдрэмжийг агуулж тэр нот ихшгэлдэм бэ гэдгийг хөгжим мужигээс суралцсан. Манай багш нар намайг бүгдээрээ яг хөгжимчин болгоно гэдэг. Бүр олон улсын дэлхийд 7-т багтдаг тийм пошт байдаг тийм хөгжмийн сургууль руу намайг бүр конкурсанд бэлдүүлж ирсэн. Тэгээд чихмэн өвдөө тэгээд эрүүл мэндийн шалтгаанаар би асгаж байсан байхгүй юу? Хөгжим тоглох боломжгүй, үлдэх боломжгүй болоод за буцаад 10 жилийн сургуульд хорооллын 47 сургууль сурсан. Тэгээд яг тэндээс л ялгаа олж харсан. Ямар ялгаа байдаг вэ гэхээр би юунд дуртай байдаг вэ? Намайг юу аз жаргалтай болгодог вэ гэх мэтчлэн тийм ээ. Тэрийг манай гэрийнхэн ах анзаараад харцсан. Тийм болохоор нөгөө энгийн 10 жил гэрээс сурхаа болёо гэд 47-оосоо болоод Соёлын коллежийг сонгосон байгаа юм. Соёлын коллежид ганц их багшийнхаа доор зураг зурж сурч эхэлсэн. 3 жил зураг зурж эхлээд ямарсан гарын дүүтэй болоод сууйсын төрслөг хурлын сургуулийн хувцсны ангид орно гэж бэлтгэж өөрөө 3 жил ганц их багшийнхаа доор өөрөө зургаар бэлтгэсэн. Тэгээд соёл урлагийн сургуульд төрслөг хурлын бакалавр дээр хувцсны зураач мэрэгчлэр 2012 онд оюутны 4 жил үнэхээр аз жаргалтай, маш гоё дурсамжтай, өөрийгөө цаашаа төлөв хүн болгоход тусалсан 4 жил байсан. Тэгээд оюутан байх 4 жилийн хугацаанд маш хөдөлгөөнтэй, дүрсгүй, нэг юм сайн зүйлд ч оролцож байдаг, муу зүйлд ч оролцож байдаг тийм хүүхэд байсан. Хичээлдээ анхаарал тавихгүй, өөр зүйлд илүү анхаарал тавиад байдаг. За 3 дугаар курс болоод төгсөх курсын жил. За кадр одоо чи энэ жил баг төгсгөөр боллоо. Тэгээд баг ингээд чадан чангаллаа шүү дээ л багш тэгэхээр юу вэ одоо гээл гэнт яг гэж бодсон. Яг тэр агшнаас хойш хичээлдээ шамдаж эхэлсэн. Тэгээд яг 7 хоногийн хугацаанд миний нөгөө хичээлдээ шамдаж байгаа байдал маань багш нарт илт ингээ мэдэгдээд эхлэв. Багш нар хүртэл нам хүү кадрын өстой нэрэ чамааг нэрэ ийм гэж өстой сүрхий гэж бодоагүй штэ гээд ирэхээр шал ондоолчтой юм бэл. Нэгдүгээр курст яг орж яхад манай багш хэлж ирсэн. Та бүгдээр дизайнер болохгүй. Танаас ганцхан дизайнер болно. Монгол төрлөөсөн дизайнын салбар маш тийм ритм багтай салбар. Хий хоосон мөрөөдөл битгий автаарэ гэж хэлжсэн байхгүй. Тэнгүүт нь яг тэр дундаас ингэж харчаад за тэрэнд би л юм байна да гэдэг өөртөө яг ингээд тийм батын ингээд суулгацсан би угийн л яг л миний зам бол яг л зурсан зам нь бол угаасаа л энэ гэсэн тийм юу дотор суудсан байсан. Хүн өөртөө маш их итгэлтэй байх хэрэгтэй. Өөртөө итгэлтэй яг өмнө харсан зорилгоо чиг алхаж чадах юм бол ямар ч саад бэрхшээлийг тэрийг саад бэрхшээл гэж хүлээж авахгүй хөнгөн даваа тулж чаддаг юм шиг санагдав. За яагаад энэ мэргэжийг сонгох болсон бэ гэхээр нэг юм нандин юм хайрын драм шиг зүйл байдیں۔ Тэр нь болохоор манай ээж минь одоо жоохон байхад маань одоо бурхан болцсон юм. Намайг жоохон байхад
9 настай хахад 1-р анги өнгөрөөл байж хахад. Тэгээд надад ингэж гоё хувцснууд дандаа хийж өгдөг. Тэгээд би хамгийн сургуультай цэцэрлэгтээ хамгийн ганган хүүхэд нь хичээлд явахын тулд нэг цаанаас нөгсөн форм байгаа. Формоос нь гадна зангиагаа ингэж яаж солих вэ? Ямар зангиа өнөдөр би зүүх вэ? Ямар гутал өнөдөр өмсөх гэх мэтчлэн дандаа нэг тэгж илэрдэг байсан хувцсныхаа хослох дуртай зүйл маань. Манай ээж минь их ганган хүүхэн байсан байхгүй юу? Маш их гоё хувцс өмсдөг, дандаа өсгийтэй гутал өмсдөг. Би ээжээ гэж хөл нүцгэн байхыг нь баг харж байгаагүй. Гэртээ хүртэл төвхөлтэй байдаг. Төвхөлгүй байх юм бол хойш гомдох гэдэг юм шиг юм хэцүү байдаг гэдэг дандаа өсгийтэй гутал өмсдөг тийм хүүхэн байсан. Би ээжийг хизээч нөгөө гэрийн хувцастай зүгээр аим энгийн байгаагаар хизээч харж байгаагүй. Дандаа гой сайхнаар нь харсаарын байгаад би өөрөө гоо сайхан дурлцсан байгаа байхгүй юу? Багаасаа 1-р ангийн хүүхэд хүртэл би ингээ өнгийн ирвэхээ зангиа сольж зүгэл тэрийг толинд гарч ингээ баярлна гэдэг бол миний төсөөлөл гой байх ямар гоё юм бэ гэдгийг л би ингээ авцсан. Гоё байх гоё юм байна. Би хүмүүсийг гоё болгох ёстой юм байна. Хүмүүст гоё болгоод хүн гоё болоод ирэхээрээ сэтгэл санаа нь ямар гоё өөдрөг болд юм бэ гэдгийг ингээ бүр багаас ингээ мэдэрсэн. Гэх мэтчлэн ингээ багаас л тамгалагдсан юм шигээр миний мэрэгжил бүр яг шулуун байсан. Тэгээд ээжээс нь өвдөж үлдсэн ганц эрхэн эрдэнэ болох юм бол яг энэ хувцас уурлах юм болоо тийм ээ. Ийм сайхан нарийн мэдрэмжийг надад өвдөд бурхан болсон учраас би энийг нь үргэлжлүүлэх ёстой юм үндсэн юм шүү дээ гэдэг нэг юм толгоонд яалтчгүй нэг юм байгаал байдаг байсан. Гэхдээ тэрийг хийхдээ ч гэсэн би их дуртай хийдэг. Зүрхнээсээ цаанаасаа ч юм ягаад ч юм дурлж хийдэг болохоор энэ болохоор нэг ээж хүн хоорондын нэг юм холбоо байд юм болоо гэж бодсон. Тэгээ энэ мэрэгчлийг сонгосон. Би одоо яг өөрийнхөө эзэмсэн мэрэгчлэлтэй яг тууштай үнэнж хайртай энэ эрхэм нэг нандин зүйл бий болж тээ. Кадр брендийг үүсгэхэд бол их зам нь дардсан тиймээс хаад бэрхшээлгүй гоёор явсан. Яагаад гэх юм бол сургуулаад төгслөө. За одоо би ажлын байр юу бэлээ гэхтэл урд хятадаас ажлын санал орж ирээл. Тэгэл урд хятадаас санал орж ирээл байж яхад Монгол костюм студид би дадлага хийдэг байсан. Монгол костюм студид маань дээр ахлах дизайнераар ажиллаж гэсэн санал ирээл тэр том газар. Тэгэл би тийшээ яваад тэнцээ маш том гоё хүрээлэлтэй бий болоод өөрийг минь гэдэг хүмүүстэй болоод тэгэл өөрийнх нь заямсан кадр брендийг нээ тийм ээ. Тэгэл бүх юм ингээл ингээд урсгалаараа яг болдог юм болдгоороо хувьцлын тохирон таарна гэдэг нь шүү дээ. Тэрэн шиг бүх юм ингээл тэг болдгоороо болсон. Хамгийн анхны фэшн шоуг Зан Азрын музейд хийж ирсэн. Тара фэшн шоу гэдэг. Тара гэдэг нь болохоор орчуулах юм бол дарих. Яагаад дарихийн шоу хийх болсон бэ гэх юм бол би үндэсний түүхэн хувьцлын ахитамд Монгол костюмчдад ажилладаг байсан. Тэр хугацаанд би үндэснийхээ түүхэн хувьцыг судалж бас хэд хэдэн археологийн олдврыг сэргээн засварлаж танин мэдүүлсэн байдаг. Тэр утгаараа яг энэ чиглэлээрээ дарихийн илэрхийлэмжийг эмэгтэй хүний гоо сайханг их хүний гоо сайханг хувцаар илэрхийлсэн Тара фэшн шоуг Зан Азрын музейд 2017 онд хийсэн байна. Тэр үзүүрээрээ би шоугаараа юу хийх хүссэн байх юм бол ээжийнхэн гэгээн зуршлал зориулсан. Хамгийн анхны шоу юм байна. За 2019 онд би 2 шоу тавьсан байна. Тэгээд тэр эхнийхэн шоу нөх юм бол Гранд Циркус 2020 гэсэн шоу байгаа. Циркийн хувьс гэхээр яагаад циркээс сэтгэл санаа авахыг хүссэн бэ гэх юм бол цирк гэдэг урлаг маань өөрөө бас их гоё урлаг байд юм байна. Нэг судалж үзлээ л дээ. Циркийн урлаг гажуудын урлаг гинэ. Яагаад гажиг гэдэг вэ гэх юм бол тэр хүмүүсүүд энгийн ард түмэнд сонин содон гоё зүйлийг бий болгож харуулахын тулд өөрсдөө юм гажиг зүйл хийж эхэлдэг. Тийм ч гажуудын урлаг гэдэг гэсэн мөртлөө хүмүүсийн баясгаал явуулдаг байдаг шүү дээ. Тийм утгаараа яг хувцс стил нь хүртэлчихсэн тийм жоохон тийм сонин, содон байсан анхаарлыг маш их татсан. Тэр хувцсны стилийг
энэ цагийн үеийн хувцастай хостуулан гаргахад бас жоохон монгол элементтэй хостуулан гаргахад ямар өнгө аяс харагдах юм болоо гэдэг дээр нь судалгаа хийн шоугоо тавьсан байгаа. Маш их ажиллах их урамтай, ерөөсөө уйдахгүй хийж байгаа зүйлээ улам ингээл дурж хөгжилтэйгээр тэр шоуг хийсэн. Маш тийм зугаатай, ингээл стресстэй бодоод ингэхгүйгээр амар амархан бүх юм ингээд гардаг. Тэгээд Гранд Циркус шоу маань нийт 250 хүний хүлээн авалттай. Гоё шоу болсон. Маш их гоё эцэнд болуулаад их гоё шоу болсон юм ч гэсэн. 3 дахь шоу маань болохоор сүүлийн шоу маань болохоор Шангрилад тавигдсан байгаа. Basement. Дэлхийн чиг хандлага, дэлхийн тренд, дэлхийн загварын чиг хандлага хаашаа хөгжиж байна. Яг тэрийг нь би Монгол шоу хийх юм бол яаж хийх вэ гэдэг утгаар нь загварын шоу хийсэн. Тэрэн дээр болохоор модель цэцэг юм, огт шинэ дандаа модельуд оролцсон байгаа. Тэгээд машины зогсоол дээр бас их сонирхолтой, сонин шийдэлтэй гоё шоу болж өнгөрсөн. Basement шоуны хувьд гэх юм бол тэр ялч аргагүй Монголд хийгдэх ёстой тийм ээ. Монголын загварын тайз биш үү? Байнга ахих ёстой тийм ээ. Зүгээр бид нар зөвөр нэг хоёр талаар нь санал тавьсан голдоо нэг юм 50 см өндөртэй тайзтан гэрэл асаасны загварын шоу үзсээрээ бүр үзчихлаа шүү. Тэр бол үжээ 90 онд л гоё наадам дээр л гардаг болсон тайз тийм ээ. Тийм учраас Монголын загварын тайз өөрчлөгдөх ёстой. Тийм учраас Шангрилагийн B2 дахь хурд Basement нэртэй грашн тийм шоу хийсэн. Тэр маш сонирхолтой, хүмүүст хүртэл хүрэхэд. Энд дээр дуучин Наки дуулдаг байхгүй юу? Нөгөө бариас энэ Наки хүртэл джип машинтай гарч ирээд тайз нь голоор ингэж машинтайгаа яваад тэгээд машин дотроос дуулж гараад ингэн гэдэг бол тэр маш том сонирхолтой тайз байхгүй юу? Тэр утгаараа тийм тайзан дээр ямар шүү загвар байх ёстой вэ гэх юм бол мэдээж хэрэг тэр уур амьсгалаа хамархын тулд street fashion байж таарна. Street fashion ч гэсэн үе үеийнхэн Монгол элементийн бас жижигэн чимэглэлээр орж ирнэ. Ямар ч Монгол элемент ороогүй хувцас ч гэсэн энэ бас харагдаж байгаа. Кадр брендийн онцлог гэх юм бол кадр гэдэг нэртэй 4 үсэг байдгийн. Тэр үсэг бүр тэр 4 үсэг хүн зүгээр ингээл тэр 4 үсэг хараад гэл уулаа галтаал тийм ээ. Хүүх чи кадр өмссөн юм уу гэх хэмжээний тийм том лого болгохыг зорддог. Тэр мэтчлэн би хувцсан дээр ихэвчлэн кадр гэдэг бичвэрийг яарлагд логог хувцсны дотор нуугдсан байдаг шүү дээ. Тэрийг аль болох ил гаргаж чимэглэлээр болгож гаргахыг хүсдэг. Тэгээд яг энэ зүйл болохоор бүр нөгөө тамх шиг тийм ээ. Тэгэл энэ зүйлийг өмссөн байх юм бол тэр хүн өөртөө бүр улам гоё итгэлтэй болдог гэх мэтчлэн ийм юм дотор бодоод ээж юм. Хүн болгоно нэг юм өвөрмөц бусдаас нэг онцгойрох тийм одоо кинон дээр ярих юм бол нэг юм X-Men гэдэг хүмүүс кино байдаг шүү дээ. Тэрэн дээр хүн болгон өөрсдөө гэсэн чадaltaй тийм мутант хүмүүс байдаг тийм. Тэрнтэй адилхан би тэгж хүн болгон төсөөлдөг. Миний ялахаараа илүү бусдаас илүү чадвар гэх юм бол би хараа сайтай. Энийг би киногоор төсөөлөх юм бол тэгэл хараагаар бүхийг удирддаг шиддэг шиг л байх гэдэг шүү дээ тийм ээ. Яг тэгж төсөөлдөг байхгүй юу? Хүн болгон өөрийн гэсэн юм жижигхэн бурхнаас өгсөн бэлэгтэй байдаг. Тэрийг хүн маш сайн хөгжүүлж чадах юм бол тэрүүгээрээ насан туршийн хоолоо олж идэх боломжтой гэж би үздэг. Надад маш их бурхнаас баяр шүү гэж өгсөн зүйл миний нүд. Яагаад гэвэл миний нүдний баримжаа 0.5 мм-ийн зайг хүртэл холоос хараад ялгаж чаддаг. Тэгвэл танд би хувц хийж өглөөгөө таныг би ингээ эргэн тойронд харангуутал нүдэнд минь шууд эсгүүрээр буурчдаг. Тэгээ эсгүүрээ би буулгахтаа хэдий ингээд метр юу барьж байгаач ихэвчлэн зураг зурж байгаа юм шигээр ингэж эсгүүр хийдэг. Гэхдээ энийг хийж явахдаа тэр хүний биеийн онцлогийг нь хараад за мөрөн жоох юм байсан, жоохон нэг юм байсан, жоохон шиг 0.5 хуцээ. За ингээд нэг хийхээр яг тэр хүний гарны хөдөлгөөнд харагдчих гэх мэтчлэн. Миний нэг ганц баярлж явдаг зүйл тэмдэг.
Гэтэ миний нүд ерөөсөө одлаа хэлдэг. Тийм учраас миний хараа би бүр энэ 0.5, 0.1, 0.2 мм-ийн зөрөөг ингээ хараад энэ зөрөөтэй байжтэй гэхэд хүн үгүй штэ гэхэд аль бишгүй маа гэдэг гэж яагаад бүр ингээ нүдэн дээр баталж харуулахыг бүр амар хүсдэг. Тэгээ өнгөтэй надаас хүртэл ийм конкурс шалгалт авчих маа найзууд. За энэ ингээ энэ ойр хэдэн сантиметр вэ гэхэд би ингээл за хэдэн сантиметр байна. За одоо хөдлөхгүй жаад шугам барьж үзье гэл. Гэх мэт энэ бол яг л тийм л байдаг. Яг л би хараад минийд мэдэгдээд байдаг. Тэгэд энэ онцгой мэдрэмж надад маш их юм өгдөг багч боддог. Өнгөний хувьд ч гэсэн тийм ээ би өнгөний жижигхэн тооныг хүртэл аим сайн гэж ялгаж харж чаддаг. Өнгөн дээр ч гэсэн хүртэл энэ хараа маш гоё тусалж өгдөг. За манай Монголын загварын ертөнц бид нар ингээд яг тэгдэг штэ ингээд нөгөө хоорондоо л ингээд тойрогдоод ингээд тэ нэгнийгаа ингээд тэр тийм хийсэн байна, тэр брэнд тийм хийсэн байна, ингэсэн байна гэж ингэж явдаг юм чи надад амар санагддаг. Тэрнээс хоолборлоо сэдвлэх зүйлүүд амар их давтагддаг. Ийм цөөхөн хүн амтай юм байж тийм ээ. Тэгээд би нэг өөртөө нэг юм. За би Монголдо яг ингээл кадр гээл нэг дизайнер гээл байт юм байж. Хэрвээ би ингээд дэлхийд гарах юм бол хин юм бэ? Би одоо яг дэлхийн зах зээл дээр гэх юм бол миний мэдрэмж, миний ертөнц одоо яг хин юм бэ гэдгээ туршилтаар би одоо улсын загварын юм ярилцах хэрэгтэй юм байна тийм ээ. Моош шүүмжлэгчнэр Монголоос ирсэн дизайнер юу хийсэн, яаж ийж ингэж шүүмжлэг тийм ээ. Тийг би өөрийгөө таньж мэдмээр байна шүү дээ. Тийм учраас Aspire Fashion Week-т оролцсон байгаа. Тэнд нийт 32 орны дизайнерд орсон байсан. Тэгээд оролцоод ирлээ. Тэгээд хамгийн чухал зүйл нь гэх юм бол тэндээс маш том мод шүүмжлэгч нэр ирсэн. Том сэтгүүл дээр яриагаа өгөхдөө бэлэн болчихсон байжсэн. Тэгээд хамгийн сайн зүйл нь гэх юм бол шүүмжлэгч нэрс маш өндөр оноо авсандаа бас баяртай ирсэн. Тэр л их чухал байсан тийм ээ. Би зөвхөн Монголд болох юм бол нэг юм үндэсний түүхэн хувьд судлаач дизайнер кадр гэдэг нэг юм залуу байна. Харин би дэлхийд ингээ гарахаар болох юм бол хэн болж хүрэх гэдэг хин юм тийм ээ. Дэлхийн зах зээл дээр ямар жоохон байгаагаа мэдгээд ямар ч гэсэн юм бол улсын арга хэмжээнд оролцсон. Тэрнээс хойш 2 3 удаа бас эткен подиум гээд олон улсын загварын 7 хоногт их орнод хөтлөлөд 2 удаа явж ирсэн бас. Олон улстай модель ингээ харьцуулт хийж үзлээ л дээ. Тэнгуут нь манай Монгол хүний өөрийнх нь нөгөө сэтгэхүй Монгол хүний зан чанар гэдэг зүйл болохоор дэлхийдээ харьцуулагдах бол маш агуу том хүмүүс байдаг. Бид нар дандаа их цөөхөн амтай ч гэсэн цөөхөн ам нь бүгдээр ихэнх нь мундаг төвшний тийм хүмүүс байдаг. Манай модельүүд хүртэл за ингэж алах шиг гэхэд тэр доор нь сураад тэр доор нь ийм юу үсэх гэхэд манай модельүүд амар сайн байхгүй бодлоостай харьцуулагдахад тэнгуут нь Орос модельүүд болохоор ерөөсөө үг авдаггүй. Яг суусан нөгөө багшийн заасан суусан зам сурцсан алхаа гიშгэ поз авалт нүдний харц хизээч өөрчлөгддөггүй. Энэ дээр ингэх ёстой шүү гэж програмд бэлтгэл хийгээд окей басны дараа яг тайзан дээр гараад ирэхээр хуучин байдгаараа байх гэх мэтчлэн. Харин Монгол модельүүд хизээч тийм алдаа гаргадаггүй. Маш амархан хувирж, маш амархан өөрчлөгдөж, өөрийнхөө сурсан таслыг тэр дор нүгүү үзгээд өөр дүр үүсгэж чаддаг. Тэгж санагддаг. Тэгээ матаас Орос модельүүд надад яг нэг юм бүгд л яг нэгэн юм хэвэн. Тэндээс нэг надад нэг тийм онцгойроод бүр гэж санагдаагүй. Тэгээ манай тэгээд би бодчихлаа л Монгол модельүүд үнэхээр бас чадaltaй, чансаатай боломж нь байдаг юм бол дэлхийд гарах юм бол нэлээ нэр хүрэн зураатгаар том модель болж чадах юм байна гэж анзаарсан.
стилистээр ажилласан кино уран бүтээл дээр ажилласан гэх юм бол хамгийн том ажил гэх юм бол халуун зүрх гэх кино байна. За тоглолтын хувьд гэх юм бол ер нь стилистээр гэх юм бол ер нь Монголын урлагийн спортын хүмүүсээ бүгдний хинхгээр нь ажилласан. Тэрнээс одоо онцлог гэх юм бол баяр цэнгэл. Баяр цэнгэл болохоор битээр өндөр нам бэрэгт ижилхэн л дээ. Тэгэхээр стилистээр ажиллахад их амар байдаг. Яагаад гэх юм бол битээрийн нөгөө өндөр нам стил надад би өөртөө хувцас яаж сонгож авдагтай адилхан баяр цэнгэл хүртэл хувцас сонгоход их амар байсан. Бас өөр том гэх юм бол ариун нэгчийн тоглолт байгаа тийм ээ. Ариун нэгчийн тоглолт сая бол ерөнхийдөө нэлээд хүмүүс гэж очрооч тийм ээ. Нөгөө унтчихсэн нөгөө рок попын унтарч исэн үеийг одоо сэргээж асааж чадсан гэж би боддог. Угаасаа тэр концепт нь болохоор ас гэдэг нэртэй. Цаанаасаа л энэ дүрлж ас гэдэг утга санаа дандаа явж исэн. Энэ дээр болохоор стилистээр бааны гэдэг ажилласан байгаа. Бааны одоо Франц тийм ээ. Одоо ерөнхийдөө Европод мэрэгжил эзэмшээд ирсэн одоо мундаг хүчин чадалтай хүн өсөхгүй байгаа. Тэгээ бааны бит хоёр болон дээр нь торго салаан, монолон брэнд бид нар бүгдээрээ хамтарч ингэ баг болж ариун нэгжийн тоглолтын дээр бид нар ажилласан. Борооны дараах мөг гэдэг шиг тийм ээ. Яг нэг хэсэг үндэснийхэн хувцсыг эрхэмдэн дээдлэе. Дээлтэй Монгол наадам аян өрнөл тийм ээ. Ингээл ирэхээрээ яалтчгүй бүх бизнесмен залуучуудын толгоонд яалтчгүй дээл урлын, дээлний нэг брэнд бий болгоё. Тэгсэн цагт мөнгө олох юм байна гэсэн огтон суусан багт ариун Монгол дээлийг бас хэвдэж өмсдөг болсон байна гэсэн туушардаг тийм ээ. Тэгээд тэр тусмаа үндэсний дээлийг яагаад заавал тодтох ёстой вэ гэх юм бол манай үндэсний мэдээл маш том соёл, маш том манай түүх байдаг. Үндэсний дээлээс нь улбаалж өөрсдийнхөө соёлынхаа үүсвэрийг бий болгосон маш олон угсаа орон улсууд байдаг. Бид нэр болохоор очисон газар болгондоо өөрсдийнхөө өв соёлыг үлдээгээд ингээд явдаг байсан байна. Тэр нь болохоор манай Монгол костюмчдод би судалгааны ажил эрхэлдэг байсан гэдээсэн шүү дээ. Тэр үе дээр л би мэдчихсэн. Тэрнээс өмнө биологийн ерөөсөө мэддэг байсан. Тэгэхэд манай дээл гэдэг энэ хувцас маань ямар их нандин ямар их том түүхийг цаана агуулж маш олон улсын бас гэж гойж чимж явж байгаа юм бэ гэдгийг мэдсэн учраас бүх загвартаа би үндэснийхээ хэв шинжийг оруулж агуулмжийг нь шингээхийг хүсдэг. Тэр шингээж байгаа агуулмж маань гэхдээ үнэн судалгаатайгаар үнэн зүйлээс сэдвдэж бүр нотлогоотойгоор ингэж орчин үеийн хувцад эргүүлэн авчирж өгөхөөр ингэж хийдэг. За орчин үеийн хувцанд дээлийн хэрэглээ бас их тохиромжтой бас тохиромжтой биш. Би өдөр болгондоо дээлийг өмсч чадахгүй, Монгол хувцсыг өмсч чадахгүй байгаа нь болохоор одоо миний өмссөн байгаатай адилхан товч, зах, тийм ээ, материал, хэмжээр гэдгээс хамаардаг байх, тийм ээ. Заавалчгүй энийг өдөр тутам өмсөөсэй гэдгийг хүсэж байгаа юм биш. Нэг удаа өмссөн ч болно, цагаан сараар өмссөн ч болно, хорим найран дээр өмссөн ч өмсөхдөө харин яг нандин үнэн зөвөөр нь хайрж өмсөөсэй л гэдгийг хүсэж байгаа юм. Мэдээж зэрэг хүн өөрийнхөө ирээдүйг маш томоор харж иж л хөдлөнө. Тэгжиж л илүү их амжилттай явдаг. Энэ бол хүн болгоно л ингээд номон дээрээс уншиж байдаг зүйл тийм ээ. Гэхдээ одоогийн хамгийн том ойрын төлөвлөгөө хэмбэл би Монголын загварын хаан болохыг хүсдэг. Монголдо. Тэгчээд дараагийнхаа дэлхийн гэсэн том зах зээл рүү орохыг бодож байна. Жохон бахтаа кино үзчихсэн одоо нэлээд нөгөө өөрөө маш их хөдөлмөрлж аваад амжилтанд олсон хүн байгаа байхгүй юу? Яг ингээл кино эхэлж яхаа тэр хүн ингээл жолооч нь хаалга онгоолгоод машин суугаад цонхоо онгоолгосон чи өөрийнх нь нэртэй маш том юм цамхаг тусцсан байдیں۔ Тэгж кино эхэлдэг. Яг тэр дүр зураг хэзээ ч мартагддаггүй. Тэгээд бүрхий нэг юм бүдгэр гэрэлтэй газар би нэг машин суудсан тийм ээ мэдээж хэрэг маш кул байх хэрэгтэй. Тэгээд цонхоо онгоолгоод ингээ харж яхад кадр гэдэг маш том цамхаг байдаг. Тэр бол загварын ордон байхаар тийм ээ Монголын загварын ордон кадр гэдэг нэртэй Монголын загварын ордонд одоо бий болох гэдэг шүү дээ миний төсөөлөлд. Тэгээд тэр тэгтээ бүр маш тод ингээ шинэ мөн ч гэсэн маш томор гэрэлтдэг Улаанбаатарын эргэн тойронд байсан ч гэсэн аль талаас ч гэсэн
нөгөө телевизэн антын харагддагтай адилхан кадр гэдэг бичиг амьтад харагддаг. Тийм том цамхагыг, тийм том загварын ордны хаан болохыг хүсэж тэмүүлж байна да.